Сайн байна уу? Эрдэнэ амнаас үргэлжлэг ээлжит лайвара мэдрэлс байдал өвчний талаар ярихаар бэлдлээ. За, мэдрэлс байдал боё архаг ядаргаа өвчин нь бол олон шинж тэмдгүүдээр илэрдэг. Тухайлгын бол ядрах, хүзүү сугны тунгалын бовчирхай томрох, тал булчингийн янз бүрийн өвдөлтүүд өгөх, толгоо өвдөх, нойрмоглох, мартах, хоолоо өвдөх, үе мөчээр өвдөх гэх мэт ийм олон шинж тэмдгүүдээр илэрдэг байгаа. За архаг ядаргаа буюу бидний одоо яг заншнаар мэдрэлс байдал өвчин түгээмэл тархсан сэтгэлийн гэмтэл буюу сэтгэлийн тааламжгүй хөдөлгөөн улмаас үүсдэг хувь хүний сэтгцийн чанарын онцлог байдалтай хүмүүс бол ихэвчлэн өвчлөдөг. За сэтгцийн хөнгөн өөрчлөлтөөр одоо илэрдэг, эмчилгээнд бол одоо маш сайн засрал авдаг ийм одоо сэтгэлийн шалтгаантай сэтгцийн эмгэг юм аа. За ядаргаан болохоор янз бүрийн шинж тэмдгээр илэрч болдог. Тухайлхын бол бүхэл өдрийн турш ядардаг. Ер нь бол хүмүүс ядраад байна гэсэн зөврийг маш хэлдэг. За өдөр тутмын үйл ажиллагаа хийх үед бол амархан ядардаг байгаа. За амраад сэрэхэд одоо алчаар тайлагдсан ямар ч мэдрэмж төрөхгүй ингээ ядарсан хിവэр байдаг. За хүн болгоо ихэвчлээ одоо ядардаг. Гэхдээ энэ бол одоо богино хугацаагаар илэрдэг бөгөөд шалтгааны тодорхойлоход бол хялбар байдаг. Харин ядаргаан нь болохоор удаан хугацааны турш үргэлжлээд за тэгээд өөрөө одоо шалтгаан олж чадаагүй. Тэгээд өдөр тутмын үйл ажиллагаа гүцэтгэхэд нь одоо саад бэрхшээл тохиолдсон тохиолдолд энэ бол ямар нэгэн тулгымцсан асуудлыг үүсгэдэг. За архаг ядаргаа одоо ерөнхийдөө хоёр янз байдаг. Сэтгэлийн шалтгаантай үүсэх юм бол энэ маань өөрөө одоо бие даасан мэдрэлс үүдэл өвчин болно. Хэрвээ одоо бусад шалтгаан тухайлхын бол одоо бие махбод янз бүрийн хүнд өвчнөөд бусад одоо нөлөөлөх хүчин зүйл улмаас үүссэн байх юм бол энийг бол невроз төст одоо эмгэг гэж үздэг. За архаг ядаргаа өвчин үүсгэхэд одоо нөлөөлөх хэд хэдэн хүчин зүйлүүд бол байдаг. Нэгдүгüрт нь болохоор стресс бухимдлын шалтгаантай тааламжгүй үүсгэл үүдлүү. За одоо тухайлхын бол өнөө үед бол одоо ковид өвчин маш их байгаатай холбоотойгоор энэ одоо хүмүүс бол сэтгэл зүйн маш хямралд орж байгаа. Тухайлх юм бол одоо сэтгэлээр гутрах, сэтгэл түгших, одоо ковид тусчих вэ тий. Гих мэтэр за ямар хин нэгэнд одоо гомдох, уурлах, бухимдах гих мэт юм сөрөг сэтгэл хөдлөлүүдээс үүсдэг. За хоёрдугаар талаар нойрны органик бүс өвчлөлтүүд гэж байдаг. За энд бол тухайлх юм бол нойрсон боловч одоо тийм тааламжтай мэдрэмж төрөхгүй байх. Өглөө босч ирэхэд бол би амраагүй юм шиг санагдах. За мөн хар дарж зүүдлэх. За өглөө сэрдэг цагаас ирт сэрэх, шүн олон дахин сэрэх гих мэт нойрны органик бүс өвчлөлтүүд бол бас нөлөөдөг байгаа. За 3 дугаарт нь болохоор амьдралын буруу хэвшил, эрүүл ажил төрхөөсөө хэвшүүлээг үгс олж үүсдэг. Тухайлх юм бол одоо ажлын хит их ачаалльтай байх. За одоо ковид өвчнөд юм холбоотойгоор одоо хит их одоо ачаалльтай байх. За дээрэс нь биеийн тамирын одоо дасгал хөдөлгөөний хийхгүй байх, ажил амралтыг дэлхмиг зохистой баримтлахгүй байх. Хийж байгаа ажилдаа одоо сонирхол дур сонирхолгүй байх. Ариг болон одоо янз бүрийн стероидын дааврын төрлийн юм. За мөн одоо хашлын системүүдийг байнга тогтмол хэрэглэх, тогтмол цагт хоолд заншаагүй байх зэрэг одоо ийм амьдралын буруу хөвчлөөс үүсдэг байна. За дөрөвдүгт нь болохоор бие махбодын одоо өвчнүүд тухайлх юм бол цус даадах өвчин, амьсгалын замын эмгүүд, за халдварт өвчнүүд, тархины судасны эмгүүд, тархины гэмтэл, за дотоод шүрлийн булчирхай эмгүүд, үе мөрчний өвчин зэрэг одоо өвчнүүдийн улмаас бол үүсч болдгоо. За ерөнхийдөө архаг ядаргаа өвчин байна. Ийм одоо сөлдлийн хам шинжүүд ийм шинжээр илэрдэг байгаа. За энд болохоор тухайлх юм биеийн сөлдлийн шинжүүд гэж байдаг. Энэ болохоор амарсан ч гэсэн бие ядаргаарахгүй амархан одоо эцэс цоцох одоо турж эцэх. За ажлын ялмгүй ачааллыг даахгүй одоо сөлдөж ядрах, хөдлөх ярих одоо ажил хийхээс дургүй хөрөх, залхуу хөрөх ийм шинжүүд. За дараад нь оюуны сүлдэн шинжүүд гэдэг. Энэ нь болохоор оюуны одоо янз бүрийн ачааллын дараа амархан одоо ядрах, оюуны ачааллыг даахгүй болох юм их мартах, толгоо өвдөх, дүүнгэх гих мэт юм шинжүүд байж болно. За дараа нь одоо цочрол гэсэн шинжүүд гэж байдаг. Энэ нь болохоор ерөнхийдөө сэтгэл санаа одоо тогтургүй амархан одоо уйламтга, бие чагнах, сэтгэл санаа тогтургүй болох, уур уцаар амархан хүрэх, хүлээц ямар нэг юмд хүлээц төсвөр төвчээргүй амархан бухимдах ийм шинжүүдээр илэрдэг байгаа. За дөрөвт өөрчлөлт нь болохоор нойрны өөрчлөлт болон одоо түгээмэл илэрх ийм шинж тэмдгүүд байдаг. За энд болохоор тухайлхын бол нойр хулжих, хит их сэрэх, шүн олон сэрэх, өнгөц унтах, за толгоо өвдөх, толгоо эргэх, хүлрэх, зүрх дэлсэх, сэтгэлээр сэтгэл түгших, сэтгэлээр унах, одоо эрүүл мэндэд хийдэг санаа зовх, альваад одоо сэтгэлийн ташаал ямар нэг юм сэтгэлийн ташаал авахгүй байх ийм одоо шинжүүдээр илэрдэг байгаа. За ерөнхийдөө болохоор одоо мэдрэлс үлдээд илэрч байгаа шинжүүд маань ерөнхийдөө одоо
сэтгцэн болон биеийн сүлдний шинжтэмдүүд бол хослож илэрдэг. За тэгээд зовир шаналга үе үе ихсэж багасах юм давтамжтай байдаг. Сэтгэлийн гэмтлийг ерөнхийдөө энэ өвчин маань өөрөө одоо сэтгэл зүйн шалтгаантай хөвчлө үүсдэг учраас сэтгцийн гэмтлийг үүсгэсэн одоо нөхцөл байдал давтан нөлөөлөхөд бол энэ зовир ихсдэг байгаа. За тэгээд сэтгцийн хүч шаардсан одоо ажлын дараа одоо зовир ихсэн ялимгүй зүйлд одоо сэтгэл санаа хит их одоо зовнох муу зүйлийг зөгнөх за булчин шүүмсөөр өвдөх би одоо тавирахгүй баригдмал ийм байдалтай болох ийм одоо шинжүүдээр бол илэрдэг байгаа. Толгойн хөвдөлт ихэвчлэн одоо тийм нэлэнхүүдэ буюу малгайны одоо хүрээний ор дагсан ийм байдалтай одоо ихэвчлэн толгойн хөвддөг байгаа. За ерөнхийдөө болохоор мэдрэл сэтгэлийг эмчлэх тийм өвөрмөц одоо эмчилгээ бол байдаггүй. Голдоо энэ маань одоо сэтгэл зүйн шалтгаантай үүсдэг учраас одоо сэтгэл зүйн шалтгааны ихэвчлэн одоо олж тодруулж одоо эмчлэх ийм шаардлагатай байдаг. За хэрэв бие махбодын шалтгаантай үүссэн байх юм бол энэ бие махбодын одоо өвчнийг бол эмчилнэ. За энэ өвчнийг дагалдаж одоо зарим хүн сэтгэл гутрал илэрдэг учраас сэтгэл гутрал эсвэл эмийг бас тодорхой хэмжээгээр хэргэлдэг байгаа. За эмийн эмчилгээ маань одоо ядаргаа сүлтлийн шинж тэмдгийг хэдийгээр арилгах боловч энэ маань одоо бас ийм тавьшруулах юм байна. Донтолтыг үүсгэдэг ийм одоо сөрөг нөлөөтэй байгаа учраас энэ дээр бол анхаарах ёстой байдаг. За. За дараагийн дугаарт нь ерөнхийдөө бол одоо архаг ядаргаа буюу мэдрэл сэтгэл өвчний яаж даван туулах талаар ярья. За энэ дээр бол хамгийн эхлээд юунаас болж ядраад байгаа вэ гэдэг нь шалтгааныг олж тогтоох нэг чухал байдаг. Нойрны хямралаас одоо болоод байна уу? Эсвэл бие махбодын эмгээс болж байна уу? А сэтгэл хөдлөлийн одоо шалтгаантай байна уу? Эсвэл амьдралын буруу хэм маягаас үүсэж байна уу гэдэг ийм одоо шалтгааныг олж тогтоосноро тухайн одоо архаг ядаргаа өвчнийг одоо даван туулах шийдвэр гаргах ийм одоо боломжтой болдог байгаа. За энэ дээр бол хэрвээ одоо танд ямар нэг нойрны асуудал үүсээд эндээс болж одоо ядраа үүсэж байгаа юм бол эмчтэй одоо зөвлөлдөж одоо нойрны асуудлаа шийдвэрлэх нь чухал байгаа. За хэрвээ бие махбодын эмгээс үүдэлтэй одоо ийм архаг ядаргаа үүсэж байгаа юм бол эмчтэй одоо зөвлөлдөөд тэр тухайн одоо өвчин эмгийг эмчлэх шаардлагатай байгаа. Инснээр одоо ядаргаа маань харьцангуй одоо багасч одоо сайжирнаа. За хэрэ ядаргаа одоо сэтгэл зүйн шалтгаанаас үүдэлтэй ямар нэгэн стресс бухимдлаас үүдэлтэй таагүй одоо сөрөг сэтгэл хөдлөлөөс үүдэлтэй байх юм бол мөн одоо эмчтэй болон зөвлөгөө өгчтөгөө ярилцаад энд гол нь одоо тайвшруулах амьсгалын дасгалыг хийх нэг чухал байдаг. За хэрвээ амьдралын буруу зан үйлээс үүдэлтэйгээр одоо архаг ядаргаа үүсэх нөхцөлд бол дараах одоо зөвлөмжүүдийг бол баримтлах нь чухал байгаа. За хэрвээ хит ачаалттай байх юм бол тухайлбал бол одоо ковид үед бол ачаал бол ихсэн байгаа. Гэтэл одоо зарим хүмүүсийн хувьд бол ерөнхийдөө бол ачаал бол багасах ийм одоо хориц зэртэй холбоотойгоор ачаал багасах ийм одоо хандлагууд бол ажиглагдаж байгаа. За тухайлбал бол ачаал ихтэй байгаа нөхцөлд болохоор ачаалыг багасгах арга замуудыг хайх нь бол одоо чухал байгаа. За хэрэв ачаал одоо багтаа байх юм бол аль болохоор өөрийгөө одоо завгүй болгох ийм одоо тухайлах юм бол одоо олон нийтийн хамарсан үйл ажиллагаанд сайн дураа одоо өөрийнхөө сонирхсан ажлыг хийхтэй гих мэдчлэгээр аль болохоор өөрийгөө завгүй байлгах нь одоо тухайлах юм бол одоо ковидын үед бол хүмүүс хориц зэрийн дэглэмж шилцэнтэй холбоотойгоор сая бол ерөнхийдөө одоо ачаал багтаа учраас маш их одоо гар утсны интернетийн хэрэглээ эсдэг юм ийм байдлаар бол ерөнхийдөө энэ манд бол архаг ядраа сүлтийг үүсгэх нэг шалтгаан болдгоо. За хэрэв илүү төлчөнтэй авах юм бол элсэн чихэр хаасан өөх тус зэрийг одоо хязгаарлаж аль болох эдгэрийг баг эдхийг хичээх хэрэгтэй. За хэрэв амархан залхдаг бол идэвхтэй үр бүтээлтэй амьдрахын тулд өдөр тутмын зарим нэг үйл ажиллагаагаа шинчлэн төлөвлөх хэрэгтэй. За дасгал хөдөлгөөн хамгийн их чухал байдаг. Энэ маань өөрө архаг ядаргааг эмчлэх ийм одоо чухал хүчин зүйлийн нэг байдаг учраас энийг болохоор өдөрт бол одоо 7 хоногт 1-2 удаа чөлөө цаг гаргаж одоо алхах зэрэг одоо ийм дасгал хөдөлгөөнүүдийг маш хийх тогтмол хийж явах нь их чухал байдаг. За энэ дээр дасгал хөдөлгөөний хэлбэрүүд байна. Өдөрт ерөнхийдөө бол 30 минут бол тогтмол алхаснаар одоо бие организмд маш одоо эрэг нөлөө өгдөг. Тухайлбал бол одоо сэтгэл хөдлөл, ядаргаа зүрхний шигдээс тусах эрсдлийг баасгана. За тэгээд альцгеймерийн өвчнөд тусах эрсдлийг баасгадаг, цусны даралтыг бууруулдаг, хорт авдрт тусах эрсдлийг бууруулдаг гих мэдчлэн ийм олон эрэг одоо талуудтай байгаа. За хэрвээ одоо стресс юу архаг ядраа маань стрессээс үүдэлтэй сэтгэл зүйн шалтгаантай байх юм бол тайвшруулах амьсгалын дасгал маш их
тухлаага. За тайвшруулах амьсгалын дасгал маань өөрөөр ерөнхийдөө 3 секунд нь бол амьсгалаа гүнзгий аваад, за 3 секунд нь амьсгалаа гаргаад, тэгээ 3 секунд орчим амьсгалаа төвчдөг ийм одоо дасгал байгаа. Энэ дасгалыг бол одоо өдөрт 5-10 минут одоо тогтмол хийснээрээ одоо стрессийг тайлах төдийгүй архаг ядаргаа, нойрны хямралыг одоо арилгах ийм одоо чухал ач холбогдолтой дасгал байгаа. За ими эмчилгээ бол хийдэг боловч энэ маань өөрөө одоо донтолтыг бий болгодог. Тухайлбал бол жирэмсэн үед хэрэглэх үед одоо урагт сөрөг нөлөөтэй арх болон мусад манцуурал бодистой хэрэглэх үед одоо амь насанд одоо аюултай ийм одоо хүндрэлийг үүсгэдэг юм байгаа. За ингээд анхаарал хандуулсанд баярлалаа.